Улсын хурлын гишүүн Оюу Эрдэнэ иргэдтэй хэлсэн аман гэрээнд жил бүр сумуудын төвд сонгогчтойгоо нүүр тулж ажиллах, Торгийнхон баг бүрт бүрэн эрхийн хугацаанд 2-оос доошгүй удаа очиж ажлаа тайлагнах, эргэх холбооны нэртэй Торгийн нийт сонгогчдын нэгдсэн бүртгэлийн сан бүхий програм ажилуулах зэргээр дэвшилтэт хэлбрээр төр ховын хөвшил эргэд олон нийтийн байгууллагуудтай нэгт хамтран ажиллах зэрэг амлалтууд орсон байна. Тэгээ ард иргэдийн үгийг сонсоод ингээи ажлын талаар тайлбарлаж байгаа бол маш их таалагдчихв. Багийнудтай одоо ер нь улсын хурлын гишүүд сонгогдоод эргэж одоо жилдээ энэ төр битгий нэг 4 жилдээ нэг уулздаг үсэндэл үед. Уулзалтын үеэр улсын хурлын гишүүн Оюу Эрдэнэ олон асуудлаар иргэдийн байр суурийг сонссон. Тэрээр улсын хурлын гишүүний хүч төрийн ордонд бас тойрогт байдгийм гэдэг гол санааг илэрхийлсэн юм. За зөвхөн парламентын гишүүн ганцаараа ажилласнаар хүссэн үр дүндээ хүрэхгүй. Харин иргэд сонгогчид хариуцлагатай бөгөөд оролцоотой байж хамтран ажилласнаар илүү их үр дүн үзүүлнэ гэдгийг онцлон хэлсэн юм а. За мөн Монгол улсын аялал жуулчлалын эртэн оршиг сайжруулах болон Хинтээ аймгийг түүхэн аялал жуулчлалын бүс болон хөгжүүлэх хуулийн төслийг боловсруулах ажлын хүрээнд түүхий хурлын судлаач судалгаа шинжилгээ хийсэн байна. Аялал жуулчлалын салбарт үйл ажиллагаа эрхэлдэг томоохон компаниудын төлөөлөл аяллалын бүрэлдэхүүнд багтаж явсан бөгөөд за шинэ ажлын байр бий болох боломжуудыг хамтдаа судалжээ. За их хурлын гишүүн маань одоо сая бидэнд бас танилцууллаа. За энэ жуулчлалын одоо бас энэ сайхан одоо бүс төрлийн хөгжүүлэх хуулийн төслийг одоо санаалцж байгаа нь бас нутгийн иргэд бид хүнд бол одоо үнэхээр их сэтгэл их хойр. Энэ бол энэ нутгийн одоо бүс төрлийн хөгжлийг хангах. За монголчуудын бас ингээд хөгжлийг одоо бас хангах. Маш том одоо концепцийн бодлого асуудал болох байх. Одоо аялал жуулчлалыг хөгжүүлэх бүх одоо энэ төлөвлөгөөг хийхин тулд одоо бодит байдал дээр тий нутгаар нь явж иргэдтэй хэрэгжих энэ одоо их таатай гоё юм. Түншлэн бүгд найрамдах хятад ард улс олон Америкийн нэгдсэн улс Японы улсад удахгүй зохион байгуулагдах аялал жуулчлалын олон улсын форум танилцуулах зорилгоор Hero Entertainment Studio-тай хамтран нэвтрүүлэг бэлтгэж байгааг хэлсэн байна. За ийм хүү эргэх холбоотой ажил хэрэгч хандаж байгаад Торгийн сонгогчт нь талархан хүлээн авав.